Тийм айлуудын номыг гуйж зөөж уншиж дуусгаад ер нь тухай үедээ одоо номонтой болоод их л ойрхон байсан. Таныг бичгийн машинаар төвгөө хөмчдөг тийм эрдэм чадaltaй байсан. За тэгээд энэ ардчилсан хөвсөлийн үеэр тэр ухаалаг хуудсыг бүгдийг нь бичгийн машинаар машиндаа тарааж явж исэн тэр төвх хэд юм бэлээ. Энэ эрдмийг одоо магадгүй автаа нөвлүүлсэн байх. Ер нь автаа танд ямар их нандин өвийг үлдээсэн гэж та боддог вэ? Одоо чи юу ч хийж болно тийм ээ. Хүнд бол одоо тугч байрны тугч хариулна тийм ээ. Тэр бүх ажлаа яг бүх насаар хийх юм шиг л хийжээ. Гэдэг зарчим намайг багад цолож өгсөн байхгүй. Тэр учраас би одоо барилгачч байлаа тийм. Би бүх насаараа барилгачч байх юм шиг барилгачч байсан. Одоо ван нуурын уурхаа дээр анх шатанд ажиллаж байлаа. Тэгэл ерөөсөө ямар ч ажил хийсэн тийм. Би ингээд за маргааш одоо болондоо нэг хагас хүчээр хэрэгтэн тийм. Тим юм хизээж өрдөвшөж. Одоо нэг бизнес дээр очиход бүх насаараа бизнес гэж ерөөсөө энэ миний ингээд одоо ойрын 20 30 40 50 жилийн хийх ажил гэдэг чинь одоо ямар ч ажил хийсэн тэрэн дээр бол тийм байр суурь суулгаж гүсэн байна. Тэр нь бол над их тус болдог. Цагаан сэтгэлээ зориулж. Тийм, ерөөсөө альва ажилдаа сэтгэлээ зориул гэж ярьдаг ч тийм ээ. Тэрнийг л нэг тийм маш ойлгомжтой хэлбэрээр одоо тэр чинь ингээд сэтгэлээ зориул гэсэн чинь жоох хөөгдөл ойлгохгүй шүү дээ. Тийм чи бүх насаараа энэ ажлыг хийх юм шиг. Одоо өнөөдөр төр хийж хагаад маргааш нэг өөр болно доо гэж бодохгүй. Яг энэ ажлыг би бол одоо ингээд бүх насаараа хийн. Яг энэ бол би энэ ажлын оргил төрөх хэрэгтэй гэж тийм ээ. Нэг тийм өөртөө зориг тавьдаг. А тэгж ийтэл тэгэл мэдээж альва ажлыг хүн сайн хийхлээр дороо тэгээд төвчтгэл юм хэлээ л дээ тийм үү. Өөрөө өөрөхгүй тэгээд шинэ зорилго шинэ өөр хариуцлага ногдол өвчтгэл юм хэлээ шүү дээ тийм. Тэгээд энэ бол залуучуудад бол их тийм зөв амьдралын байр суурь гэж магадгүй гэж боддог. Аавынхын сургаалыг цаг бүр гэж санаж, ажлыг гололгүй сэтгэлээрээ хийснээр ирсэн тэр амьдралын гарамдаа гарч алс холыг зөрөхтөж аавынхаа зөвлөгөөг дагсан. Ийнхүү амьдрал төгөл тавьсан чиглүүдэд юу сурсныг болон амьдралынхын лоожин аль зүг чиглүүлснийг нэвтрүүлгийн дараагийн хэсэг. Нэг хүн болж дуусаагүй нөхөр яваадсан байхад тоо. Тэнд яг хүн болж төлөвлөж байгаа байхгүй. 8 дахвар гоц дэвсэд 8 дахвар адиал нөмрөө тэгээд гэл орондоо ороод энэ жишээл хүүхдэн өвлөлт дандаа болдог байсан хаа тийм үү. Зориг гэснээр та юу нөөрэө яг за ерөнхий боловсролын сургуулаа төгсөөд мэрэгчлээ сонгох үедээ ямар зоригыг тээж исэн бэ? Яг тухайн үед бол миний зориг бол би бол олон улсын харилцаа тийм ээ гадаад харилцаа нэг чиглэлээр ажиллана гэж тийм ээ. Одоо би өөр хэл их сонигддаг гадаад хэл тийм байт юм учраас ер нь их олон хэл сурна, их олон тийшээ гадаа ажиллана. А тэгээ яг ингээд тэр үед ингээд сургалт төгсөл бол сонголт бол их цөөхөн байсан. Хэдийгээр конкурсаар нэлээд дээгүүр ороод нэлээд дээгүүр сонголт хийх болцоо байсан боловч яг тэр гадаад харилцааных нь тэр салбарын мэрэгжлийнх нь бол тийм сонголт байгаагүй. А тэгээд ихтэй бол зөвхөн аавын зөвлсөн зөвлөгөө бол тийм ээ. За нэгэнт чи бол орс хэл бол эзэмшсэн тийм ээ. Одоо өөр хэл хэрэгтэй. Тэмчээс энэ германд л одоо ямар ч хамаагүй мэрэгжлбэр болохгүй бол тийм ээ. Одоо таас тахих альва мэрэгжил олдох юм бол германд л явсан дээр дэгсэн тэр хэцүү зөвлөгөө байсан. Тэгэл германд одоо сургууль сурахаар бол сонголт хийжсэн. Ямар мэрэгчлэр лээ? Нийгэм судлагч гэж. Яг одоо бол тэр үйлдвэрчний эвлэн дээр сургууль гэж байдаг л да. Үйлдвэрчний эвлэг гэж өөрө их ашгийг хамгаалах маш том онл шинжилгээ ухааныг хэрэгжүүлж байгаа байгууллага тийм ээ. Тэрний өгж байгаа үндсэн мэрэгчлэн бол юус нийгмийн ойлгох, нийгмийн судлах, нийгмийн одоо бүх шинжилгээ ухаануудыг одоо багтаасан тийм мэрэгчлэл байдаг л да. Тэгээ тэр нь надад бол амжилт хэрэг болсон. Сургуулаа төгсч ирлээ. Анхны ажлын гараа, хөдөлмөрийн гараа их сонин учрал тохиолдоор бүрдэж исэн. Тэр нь одоо тамилттай байсан. Тийм тэр үед бол яг одоо юуны ер нь тэгж исэн манай яг үйлдвэрчний байгууллага дээр ингээд шинээр төгсч байгаа залуучуудаа ингээд амьдралыг гараа гэдэг бүр хаашднаас нэхлүүлнэ гэдэг. Тэгээд би бол хоцод өрлдөх тийм ээ. Сурч боловсго сонирхол байгаа шүү дээ тийм ээ. Би тэгээд өөр олон төлөвлөгөө байсан. Тэгсэн нэг зөв заавал хөдөөнөөс эхэлнэ. Өөр арга байхгүй. Багнуур багнуурдаа бүр өөр хагас юм уу?
Тий, тэр үеийн ганц уурхаа байсан юм чтэй тий. Тэгээд дөнгөж нь дүүрэг үүсчихсэн. Тэг үндсэндээ бүх ажил нь уурхаа. Тэг уурхаачдын дунд тэг эхлээд бол тийм ээ гэрээсээ гараад сургууль төсөөл анхны л оо баг хотоосоо гарч л хөл тавьж байгаа тийм ээ анхны хамт олон. Тэг үнэхээр уурхаачдын тул гайхамшигтай хардсан. Тэр бол донд нь орж мэдэрч байгаа юм л да. Холоос бол бид чинь их өөр ойлголттой тийм ээ. Тийм. Тэгээ донд нь ороод ирэх юм шиг тийм ээ маш тийм зориг одоо тийм ажил үүсэлтэй чин шударга тийм маш тийм шийдэмгий одоо тийм их хүчтэй юм л хамт олон л да тийм. Яг юу хийжсэн гэдэг нь? Ах би үйлдвэрчний нэвлийн ажил тийм одоо тухайд зааварлагч гэж нэрлдэг байлаа да тийм ээ. Тэгээд үйлдвэрчний ажлын дотоод ажлын зохион байгуулах тийм ээ бүх байгууллага зэрэг хамт олонудаа тийм ээ бүх газар үйлдвэрчний нэвлийн салбартаа байлаа шүү дээ тийм ээ. Тэр бүгдийн үйл ажиллагааг нь зааварладаг дүгнэлт судалдаг тийм ээ. Ажлын зохион байгуулдаг. Тэр үуч одоо бүх юм дорндоо би тэнд анх арааж өгөн сэтгүүлч үүртэй хийж байна. Тий. Ажиллах хийгээд мэдээ уншаал ингээд тийм ээ. Мэдээ бичээд. Энэ нь бол аль болох олон түмэнд хүрсэн тийм ажлуудыг бүгдийг хариуцсан шүү дээ тийм ээ. Тэгээд энэ нь бол одоо өвөлч хөтөн болдог байж тийм ээ. Багнаарч угаасаа. Тий, багнаар угаасаа илүү хөтөн байх. Энэ жил шиг л одоо хөтөн өвлөлт дандаа болдог байсан баха тэр үед. Тэгэд ер нь бол тэгэд тийм очоод яг орох байр байхгүй тийм халаалтгүй байранд тийм чийдэнгээр халаадаг нэг тийм чийдэнгээр халаахлаа нэг тийм амьсгаар харах байхгүй. Тэгэд ер нь өдөржингөө ажил дээр дулаацаад орой нэрэл 8 давхар одеал нөмрөөл унтдаг. 8 давхар гуц дэвшээд 8 давхар одеал нөмрөөл тэгэд яг орондоо ороод агаарг болоод байгаа юм шиг өрч чөгчгээд тэр ингээ урд унтрах бодож аймаар халж байгаа. Тэр гоо орон чад худлаа халаад авангууд зэрэг дахиад хасхаар. Тэгээ манай яаж ирэх вахан банш өрөнд нь булангаар нь тавиад хөлдөрч юм чи. Тэгээд нэг чуудаа банш хэрэгчээр яваад гэсэн. Тэгээ өдөр болгон банштай цаагаад тэгээд энэ банштай цаанд дургу болсон шүү дээ. Ханасаар ичих банштай цаа ичсэн. Өдөрт 3 удаа ичсэн шүү дээ. Лувсан вандагийн болдон зам байдлын хөвдө төлөв дарав. Хамт олонны хөвд нь эргүндтэй, эвсэг, асуудалд өөртөө ханддаг, ажилдаа өсч байгаа залуу ажилтан юм. За тэгээд тэнд хугацаагаа дуусаад эргээд битнийг барилга дээр гаргасан. Тэгээд үндсэндээ хагасчихгүй барилгач нь хэлээ, тийм ээ. Жинхэнэ одоо барилгач нь. Тэгээд сэгжэтэл яг нөгөө цэдэн бал дараа өөрчлөгдөв. Тэгээ ерөнхийдөө нэг шинчлэлийн уур амьсгал эхлээд тэгээд ерөнхийдөө нэг тийм заавал одоо хөдөө явбал барилгач юм болоо гэсэн иймэрхүү одоо нэг замнал байж тээ тийм ээ тэгэж зогсоод эргээд өөрчлөлтний төв зөвлөдөд одоо төв аппаратаа ажиллах эрх нэгдээд тэгэл тэндээ 5-6 жил ажиллаад ингэж хөдөлмөрийн гараагаа эхэлсэн тийм ээ. Тэр үйлдвэрчний эвлэлд ажилласан он жилүүд таныг өөргөө нэхэд маш том төлөвлөгөө үзүүлсэн баг. Гэтэл яг ямар зан чанар илүү суулгаж гисэн бэ? Тийм. Энэ үйлдвэрчний байгууллага их сайхан байгуулалттай юм тийм. Маш тийм ойлгомжтой тодорхой. Бүх салбар, бүх хүнд хамаардаг тийм ээ. Хөдөлмөр хийж байгаа, хөдөлмөр хийжсэн хүмүүс бол бүгдээрээ үйлдвэрчнэр дамждаг, үйлдвэрчний байгууллага хамгийн ойрхон байдаг. Тэгээд тэнд ажилласнараа би бол 5-6 жилийн дотор бол бүх аймаг, ихэнх сумаар яваад үзсэн тийм. Юу н орж үзээгүй байгууллага гэж баг байхгүй. Тэгээ үйлдвэр, ажгуун газар, албан байгууллага. Тэгээ тэр бол өнөхөр маш их оо нээж өгсөн тийм ээ. Тэгээ өнөхөр хүнийг бол Монгол орн гэж хүнийг бол өнөхөр ямар дээд зугууд бас тийм илүү хүн болж тийм. Нэг л хүн болж дуусаагүй нөхөр яваадсан баха да тий. Тэнд яг н хүн болж төлөвшж байгаа байхгүй тийм. Хүн чинь хүний дунд орж төлөвшд юм биш. Тодорхой үзээгүй нөхцөлийн ха дунд тийм ээ. Ер нь байгаа тийм амьдралын гүнд орж иж хүн яг хүн бол төлөвчтэй юм байлээ. Тэр үед аж үйлдвэрийн хотод тэр хүний эрхийг зөрчилдөгөө сэргийлэн үйлдвэрчний эвлэлийн дуу хоолой нь болж байсан бол ард жисэн хувьсгалын үед эргэний эрхчлөөний төлөөх оюутнуудын дуу хоолой нь болсон юм. Энэ тухай нэвтрүүлгийн дараагийн хэсэгт. Монголын оюутны албаны
дарга гэдэг бол таны яалт ч юу бас нэг түүхэнд хүчигдэх, таны амьдралын түүхэнд хүчигдэх гоё үе байгаад байгаа. Гэхдээ тэр үед ч хамгийн гол нь та өөрөө оюутан байгаагүй тий. Тий. Оюутны албаа бол яг хэвээр 89 онд одоо бид таасан байгуулга болгоё тийм ээ. Тэгвэл нго эвлийн төвөрөөний эвлийн байгууллагын хавсраг маягаар явж ирсэн. Тэгээ оюутнууд тэнд дурггүй. Уу бид чи яг өөр юм байхтай байж болдгоо. Тэгээд дээрээсээ шийдвэр гаргаад тэрийг дэмжиж ерөөс оюутны албаа ингээд бид таасан байгуулга болгоё. Тэгээ орон тооны бас удирдах байгууллага дарга нарын тийм бас том лигээд тэгээд оюутны чуулга хийгээд тэгээд тэндээс бол дарга оюутны албаны орлогч дарагаар сонгогдсон. Тэгээд үндсэндээ манай дарга чинь төвөрөөний нарийн машин дарга болоод дэвшээ явцсан учраас тэгээд үндсэндээ тэгээд тэр байгууллагыг даргалж ажиллаж таарсан. Тэгээд тэр үед яг хувьсгалж орчсон хувьсгалтай зоолгосон. Тэнд оюутнууд хамгийн ихдээ оролцсон. Тэгээд тэр үед бол яг та ер нь явж явж орчсон хувьсгалч одоо дөрөв хүчин гэж анхны тийм ээ. Орчсон албаа орчин социал хөдөлгөөн шинж тэмдэг төвч толгой оюутны албаа дөрөв хүчин байлаа. Нөгөө гурав нь бол үндсэндээ яг зэрэг годамжнаас л үүссэн байгууллагууд тийм ээ. Санаачлахын байгууллагууд одоо өмч хөрөнг байр сав юуж байхгүй шүү дээ тийм ээ. А энэ дотор бол ямар ч байсан байгуулгын хувьд одоо би даацсан тийм ээ. Өмч хөрөнгөтэй ядаж бичгийн машинтай өрөө тасалгаатай тийм ээ. Ийм болцоотой байгуулга манайх л байлаа шүү дээ тийм ээ. Би ч угаасаа багасаа л энэ аавынхаа юмдыг бичээс нь хийдэг тийм ээ. Бичгийн машин бол яг боломжийн хэмжээнд бол эзэмшсэн. Тэр үед ч одоо тэгээ нөгөө чи хувилах бичих тэгэл тэр юм чинь одоо өөрөө л хийж штт тийм ээ. Тэгэл манай оюутнууд чинь цагаат наагаал тийм ээ. Оюутны байгууллаганд дэн дотор шууд хөтлөгдөд хөтлөөд ингээд хамтраад ороо явсан л да. 1990 оны 3 дугаар сарын 4-нд улс төрийн шинэ хүчнүүд болон Монголын оюутны холбоо хилэлцсэн тохиолдлын дагуу өрд өмнө үзэгдэж байгаагүй сүрд жагсаал боллоо. Эхлээд Монголын оюутны холбоо залуучуудын соёлын төвийн үүдэнд жагсаал хийж тэндээсээ жагсаалаар эрхчлөөний талбайд улс төрийн бусад шинэ хүчнүүдтэй нэгдэн нийлж хамтын байр сууриа илэрхийлэн эцэст нь Сүхбаатарын талбай төрийн ордонг олон мянган жагсагчид хідэнтэй гороллоо. Тухайд тэр олон мянган оюутнуудын төлөөлөлөө амнасын даагаад тэгээд ийм бас нэг айдастай ч хэмээр айдас хөдтэй ч хэмээр тэр зүйлийг хийж явахтаа зүгээр танд дотор чи яг ямар нөхцөл байдал байсан бэ? Таны дотор гаднах нөхцөл байдлыг бол хүмүүс мэдчихэж шүү дээ. Тэ үндэ миний хувьд бол заа яг оюутнууд бол тэг өөрснөө энэ хувьсгалд одоо яг тэр хүрэгч хүчин болоод олчихж байгаа. Тэрийг аршин татах над тийм ирэх байхгүй боломжчгүй. А гэтэл бол тэр олон айлын одоо хүүхдүүдийг тийм амьдралын туршлахгүй тэр хүүхдүүдийг тэргүүлээ толгоолоод үнэхээр зөв юмны төлөө тийм зөв шаардлага тавьж тийм зөв үрдөнгийн төлөө яваасаа аль хоор үнэхээр ойлголцоод зөвшөлтсөд үнэхээр хүний аймнаас бүүстэйсээ монголчууд бид ингээ дуусшгүй юм зөрчил рүү бүү ороосаа гэдэг тэр айц хүчтэйг тэр их хэтгэл найдварыг өөрчилж орж исэн. Үнэхээр маш хариуцлага ногдж байгаа нь бол маш их тийм ачаа болж исэн тийм ээ. Тэгээр нь бол бидтэй харих юм завгүй. Тэгэл үндсэндээ ажил дээр хоноол ер нь тэгэл өдөржин шинжин одоо хувьсгалт ажил өрнжил л да. Тэгээд энэ талаасаа бол үнэхээр одоо бас л одоо мартагдчихгүй юм сайхан дурсамж.